Guys, сар харин юу бичлэг үзсэн чи харин жоохон энэ жоохон гацал мацалтай нөгөө дуу мөн зөвхөн гацаж орж мөрөд энэ нөгөө тоглоом моглоом нөгөө рекорд хийсэн чи гацаж мацаж харагдаад байна. Тэгээд guys, тэгээд sorry. Тэгээд энэ аккаунт дээр уг нь бол энэ бичлэгээр бол gold орчий гэж бодсон. Тэгсэн чинь арай жоохон хурд, жоохон удаан болох юм санагдаад, тэгээд нэг хоёр удаа дарсан байгаа. Тэгээд би ингээд удаа ороогүй, тэгээд ингээ юмнуудаа аваа явж байгаа юм. Тэгээд жоохон ер нь жоохон удаа юмнуудаа авсан. Тэгээд sorry guys, тэгээд би ингээд юмнуудаа аваад аваад, тэгээд ер нь тэгээд ер нь тэгэл ер аваад аваад дууссан. Тэгээд нэг зарим юмудаа үлдээсэн авах юмудаа. Тэгээ нөгөө үлдээсэн юм яагаад үлдээсэн гэвэл нөгөө бичлэг жоохон удаан болох юм санагдаад, тэгээд уг нь бол ингээд юмудаа аваад боссон. Тэгээд ингээ хуцмц шалгаж малгаа, тэгээд ер нь тэгээд ингээд юм юмуд ингээд задлж мадлаа. Тэгээд тэгээ байж байлаа. Тэгээд ингээд юмнуудаа аваад байна. Тэгээд guys, нөгөө Rivals-а дээр нөгөө нэг гоё бичлэг хийх санаа байвал өгөөрэй, guys. Тэгээд comment эн дээр бичээрэй. Тэгээд би нөгөө гоё санагдсан нөгөө бичлэгээ